자, 누들어 넥서를 하는 듯한 누들 비타든 식판 나쁘지 누가 문제 오빠나 또 가다가 바꿔 또 진짜 신 그런 의미에서 그리 үрмцөөрөө ажиллах боломжтой. Энэ анчлаурыг Японы хатуурч хүчин судлалын үндэсний бүрүүлэнгээс бүтээж авсан байгаа. Бид одоо бас одоо хөдөлгөөтөө энэ даганыгтай багтаж энэ анчлаурыг оруулж ирнэ гэж төлөвлөж ирсэн. Өнөөдөр мэдээлдээ маргааш ирнэ гэж хэлжсэн. Тэгэхээр бас шокаа гэж алдаа үүсгэснээр бидний эргэн тойрон бас үүсэх шаардлагатай бас батлах нотлох шаардлагатай юм. Халдварын сэжигтэй тохиолдолд өгөөд одоо толтой уншлах юм бол үүтлээ гэж байна. Тэгээд өнөөдрийг манай халдвар төвчин судлалын үндэсний төвийн хамгийн үндэсний нэг жин давлаа лабораторид 21 төрлийн вирусыг тогтож ирсэн. Үүн дотор бол 4 төрлийн коронавирус байсан. Тэгээд энэ шинээр илэрсэн шинэ коронавирусын халдвар бол өөрөө одоогийн байдлаар халдвартын индекс өндөртөө бас асуурал ихтэй байгаа учраас бид одоо цагаа хэлгүй маш тогтох энэ лабораторийн боломж үүсгэдэг бол бидний онцлог амжилтын тактикаа төлөвлөх бас одоо сэжигтэй тохиолдлуудыг үүсгэх гэдэг цааш нь бол болцоо тохиолдолд өвчтний хаймсыг авах гэдэг нь болчихлоо.